Бат цэцэрлэг өргөтгөлийн байрлалыг хүлээвлээ. За 1 тэрбум төгрөгийн өртөг бүхий тус бүтээн байгуулалтын ажлыг 4 сарын хугацаанд хийж гүйцэтгэн ашиглалтанд өгч байна. За ингэснээр Орхон аймгийн Их Залуу болон Яргуут багийн нийт 700 орчим хүүхэд цэцэрлэгт хамрагдах боломж бүрдэж байна. Орхон аймгийн 23 дугаар цэцэрлэг нь 10 жилийн түүхтэй өнгөрсөн хугацаанд тус цэцэрлэг нь уурын зуухаар халаалтаа шийддэг за өргөтгөлийн байрлал байхгүй учраас цэцэрлэгт хамрагдах хүүхдийн хүртээмжийн асуудал дутмаг байдаг. Гэр хорооллын түрээсийн байрны жилдээ 13 сая төгрөгийн түрээстүүлж үйл ажиллагаа явуулдаг зэрэг учир зовлон их байсан тухай цэцэрлэгийн эрхлэгч ярьж байна. Харин өргөтгөлийн байрлал ашиглалтанд орсноор эдгээр асуудлууд бүрэн шийдэгдчихэ. Хамгийн гол нь Орхон аймгийн Их Залуу болон Яргуут багт амьдардаг цэцэрлэгийн насны хүүхдүүд цоочтой хаалганы цаана үлдэх биш өглөг 5 тухтай орчинд сургуулийн өмнөх боловсрал эзэмших таатай нөхцөл бүрдэж байгааг онцоллоо. Энэ өргөтгөлд орж байгаа барилга нь 125 хүүхдийн багтаамжтай, нийлээд 300 гаруй хүүхдийг бид нар 400 гаруй хүүхдийг авах боломжтой. Яг тойргийнхоо хүрээнд гэхгүйгээр хүний хүүхдийг одоо ялгарлахгүйгээр бид нар сургах үүрэгтэй учраас хүүхдүүдийг бүрэн хүлээж авнаа. Ингээд Их Залуу Яргуут багийн нийт сургуулийн өмнөх боловсралд хамрагдах хүүхдүүд 100% хамрагдана гэсэн тооцоо байна. Энэ цэцэрлэгийн тал хүүхэд нь айлын хашаанд байрладаг. Тэгээ 13 тэр хашаанд байшин 10 сард жилд 13 сая төгрөгийн түрээс төлдөг байсан. Тэгээ хоол ундаа нэндээ хийчээд тэр айл руу авчиж өгдөг байсан багхгүй. А хоёрдугаарт нь энэ хашааны одоо энэ байшингийн яг урдхан талд хүүхэд байрладаг мөртлөө уурын зуух. Тэгээд уурын зуухны утаа ямар байх вэ? Эцэг эхчүүдийн хувьд ч бага насны хүүхдээ тус хараалын цэцэрлэгт явуулахыг хүсдэгч за багтаамж хүрэлцээгүй байдлаас эхлээд цэцэрлэгт хүүхдээ өгч чаддгүй зовлон байсан тухай ярьж байна. За харин олон жил мөрөөдөлтүүд яригдж байсан асуудал бодит ажил хэрэг болсон талархаж байна гэлээ. За бид нэр цааш тач гэр хорооллыг одоо орсон нөхцөлийг сайжруулах, хашаанд хаус өтвөрийг хэрэгжүүлэх, за мөн утааны асуудал бас манай Эрдэнэтэд бас одоо асуудалтай байгаа. Одоо тийм учраас бид эдгэрийг байхгүй болохын тулд одоо төвийн дулааныг бол нийт айл өрхөд рүү татах юм бодолтой байгаамаа. За тэгээ энэ дээр бас одоо итгэх зүтгэл гаргаж ажилласан улсын хурлын гишүүн Баасан хүн нарт бол одоо хамтын ажиллагаа их сайн байла. Та бүгдэд маш их баярлаа гэж одоо Их Залуу Яргуут багийнхаа иргэдийн нэрээрээс хэлье. Тэгээ Орхон аймаг хүн амынхаа тоо газар нутгийнхаа хэмжээгээр улсдаа дээгүрт бичигддэг тэр хэрээрээ за сургууль цэцэрлэгийн хүрэлцээ таар байдаг байна. За харин тэр бом төгөргийн өртгөөр босч буй энэхүү 23 дугаар цэцэрлэгийн бүтээн байгуулалтын ажил нь хэрэгтэй газраа нүдэн олсон бодит ажил болсон учраас за улсын хурлын гишүүн Баасан хүүд нутгийн удирдлага эцэг эхчүүдийн зүгээс талархал илэрхийлж өссөн юм а. Монгол Им Имк